Гэтэл тэг тэг. Чи тэсгийн сайн усал, тэгээ бас тоосын сайн арч, тэгвэл сэтгэл чинь гоё ургана. Би сайхан сэтгэлтэй болохоор миний цэцэг ийм гоё ургадаг юм шүү дээ. Ойлголоо. Би одоо цэцэг сайн усална. Оо, ямар гоё цэцэг вэ? Хоол цэцгийг тасахгүй. Тэгээ тэгээ. Та хоёр юу хийж байгаа? Бид хоёр цэцэг тасалж байна. Энэ цэцгээ тасалж болохгүй шүү дээ. Наад цэцэг чинь үгүй шүү дээ. Оо, тийм үү? Оо, бид хоёр цэцэг тасалчихлаа шүү дээ. Авахаа больж байгаа юм. Яана. За, баярлалаа. За, ингээд зэвсэг тоглолтод оролцсон Засангоогийн дүр Ариунсанаа. За, багшаа. Ариунсанаа багшаа ёслоор. За, Ариала гүнж Энхүслэн. За, Хоронсанаад хоёр гүнж маань А Номын Эрдэнэ А Хүслэн. За, манай хоёр охинд Ялгуун Наман хоёр тоглолоо. Баярлалаа.